өөрсдөө амьд хөөхөлтэй болгосон хүмүүс. Өөрсдөө хөөхөлтэнд дурд хувиргах сонирхолтой охид бүсгүйчүүд улмал олон болсоор байна. Хэрвээ хаа нэгтэй гудамжинд амьд Барбитэй таарвал гайхах хэрэггүй болох нь. Амьд хөөхөлтэй болохыг хүссэн хүмүүс зөвхөн нүүр царайндаа анхаарал хандуулахаас гадна өмсөх хувцас амьдралын хэм маягаар өөрчлөсөн байдаг. Барби шиг болох гэсэн синдромтай хүмүүс сэтгэл зүйчдийн мэдлээс сэтгцийн эмч нарын гарт шилжэхэр болжээ. Хүүхэлдэй шиг хөөрхөн болох гэж хүссэн хүмүүс туралтаа орж сэтгэл гутралд гүн автаж байна. Ирчүүдэд илүү их таалагдахын тулд өөртөө илүү таалагдахын тулд үргэлж сайхан болохыг хүсдэг эмэгтэйчүүдийн хүсэл хязгааргүй. Хүүхэд байхасаа эхлэн эмэгтэй хүүхдүүд сайхан эмэгтэй гэдэг туранхай төгс галбертай байх ёстой хэмээн бодож эхэлдэг бөгөөд энэ нь тэдний тоглодог Барби хүүхэлдэйтэй холбоотой. Барби шиг болохыг хүссэн хүмүүс дан ганц биенжиндээ санаа зовох бус, эрүүл мэнд эд хөрөнгөөч хайрлахгүй урж контакт линз зөөж гоо сайхны мэдсасал хэлгэж тэрч бүхэл биеийн хэсгээсээ хүртэл харамсалтайгаар салдаг. Энэхүү мэдээллээр тэд хэрхэн хувирч өөрчлөгдсөн болоод яагаад ийм алхам хийх болсон түүхийг ч бас мэдэх боломжтой. Барби хүүхэлдэйн бодит амьдрал дээрх загвар болохыг эрмэлзэж, өөрийгөө Барбитай зөвөрлөх эмгийг шинжлэх ухаанд Барби синдром гэж нэрлэх болжээ. Өдгөөс Барби синдромоор өвчилж ямар нэг байдлаар амьд хүүхэлдэй аним дөрүүд шиг харагдах хүсэлтэй маш олон хүн байдгаас цахим орчинд илүү танигдсан хүмүүсийн түүхийг үргэлжлэе. Валерия Люкнова. Валерия Люкнова бол гадаад төрхөөрөө яг л Барби хүүхэлдэй шиг харагддагаараа алдаршсан нэгэн. Амьд хүүхэлдэйнүүдээс хамгийн алдартай нь юм. Тэрээр 1985 оны 8 дугаар сарын 23 оны өдөр хуучин зөвлөлт холбоот улсын бүрэлдэхүнд байсан Молдавийн Тираспол хотноо төржээ. Украин улсын иргэншилтэй болсон Люкнова хүүхэд байхасаа л охтын хайрыг татдаг Барби цуглуулдаг байжээ. Харин эдүгээ өөрөө тэрхүү хүүхэлдэйтэйгээ тун ижилхэн харагддаг болсон юм. Сонирхолтой нь түүний эцэг ихэнч гэсэн Барбитай төстэй царайтай гэдэг. Түүний ээж Ирена цэргийн байгууллагад ажилладаг бол харин аав нь барилгач мэргэжилтэй. Валерия загвар өмсөгч, дуучин бас жүжигч юм. Гэвч түүний эзэмшсэн мэргэжил нь энэ биш. Бүсгүй Украины Одесса барилга архитектурын академик, архитектурын чиглэлээр бакалаврын зэрэгтэй төгссөн юм. Тэрээр аялах дуртай нэгэн ба бясалгал хийхийг илүүд үздэг байна. Мөн Валерия цагаан хоолтон төдийгүй шингэн хоолны дэглэм барьдаг. Биеийнхээ төгс галбарыг хоолны тусгай дэглэм барьж дасгал хөдөлгөөн хийснээр хивээр нь хадгалдаг хэмээн ярьжээ. Түүний биеийн жин тогтмол 42-аас 45 кг-ийн хооронд хэлбэлцэж байдаг. Олон нийт түүнийг мэдсасал хийлгэж өнөөгийн галбар болсон гэж үздэг. Мөн бэлхүүсээ нарийсгах зорилгоор хавиргаа ахуулсан гэх мэдээллийг өгөөсөгдөг билээ. Валерия зөвхөн хөхөө томруулах мэдсасалд орсон гэдэг бөгөөд бусдаар бол байглаараа хэмээн өөрө баталдаг. Бүсгүй хөхөө хоёр арьсмаараар томруулснаа нуудаггүйч царайгаа хүүхэлдэйтэй адил болгож өөрчилсөн эсэх нь эргэлзээтэй байдаг. Тэр хүүхэлдэйтэй улам адилхан болох гэж их хэмжээний мөнгө болон цаг хугацаагаа зарцуулж контакт линз ашиглаж тусгай өсчнэр үсээс асуулдаг. Мөн түүний нүүр бодлтыг нь мэрэгжлийн мейкап артист хариуцдаг. 2007 онд тэрбэр Miss Diamond Crown of the World гоо бүсгүйчүүдийн тэмцээнд оролцсон тэргүүн титмийн эзэн болж байла. Ямар нэг шалгуургүй гоо сайхны мэдсасал хийлгсэн бүсгүйч оролцолж болдог гэдгээрээ онцлог тус тэмцээнд олон орны 300 гаруй гоо бүсгүйчүүд оролцсон байдаг. 300 гаруй бүсгүйчүүд ундаас өөрийн авьяас чадвар гоо үзэсгэлэнгээрээ ирэхгүй ялгарч тэргүүн титмийг хүртсэн бүсгүйийн нэр алдар алга урвуулах төдийд л олонний анхаарлыг татаж эхэллээ. Ингэжл архитектурч мэрэгжилтэй бүсгүй хүн Барби, бодит амьдрал дээрх Барби, амьд Барби гэх зэргээр цолтлох болсон байна. Орсын хэвлэл мэдээллийн хэрэгслээр түүний эротик зураг ярилцлагууд цацагдах болсон бөгөөд тэрбээр өөрөө ч видео зургийг веб хуудастаа нийтлэх болсон байна. Улмаар түүний төрх байдал нь дэлхийн нийтийн анхаарлыг татаж амьд Барби гэх нэрээр олонд танигдаж эхэлсэн түүхтэй. Валерия цахим ертөнцид зураг байрлуулахдаа огтхонч фотошоп ашигладаггүй гэжээ. 2013 онд бүсгүй өөрийн амьдралаас идэвсэн Space Barbie гэх бүтээлийг гаргаж байжээ. Мөн The Face гэх кинонд тоглосон бөгөөд уг кино 7 орны хэлээр гарчээ. Тэрбэр мөн хөгжмийн зохиолч Дүрийн Дучин, Валерия аль хэдийн хоёр ч цамгаа гаргачихсан сүхэтэ нэгэн. Түүний цамгийн нэр нь 2013 Sun in the Eyes, мөн Astral Travel Amatui гэх ном бичсэн удаатай. Түүний урын санд 100 гаруй дуу бий. Түүний Facebook шүтэн бишрэгчдийн тоо аль хэдийн сая давж, Instagram дагагчд нь ч 1 сая хүрсэн байна. Дэлхийд чансаагаараа дээгүрт бичигддэг Face of Beauty International олон улсын мессийн тэмцээн Монголд зохион байгуулагдхгүйэр нэгэн сонирхолтой зочин оролцохоор ирсэн амьд Барби хочид Украины мес Валерия Люкнова байсан юм. Хувийн амьдралынхаа тухай сонирхуулахад мэдээч тэр гэр бүлтэй. Түүний амьдралын ханаар сонгогдсон азтай ир бол багийнхан найз Украины бизнесмен Д.
Dimitri Shkrabov, Valeria Lukanova 16 наснда Украины Одесса руу шилжин, тэндээ 2014 оны хүртэл сууршжээ. Харин зүүн Украины байдал хурцдах үед бүсгүй нөхрийнхөө хамт Москвад ирж тэндээ амьдрах болсон байна. Венус Анжелик. Венус Анжелик нэрээрээ танигдсан энэ охины жинхэнэ нэрийг Венус Изабел Палермо гэдэг бөгөөд 1997 оны 2 сарын 8-ны өдөр Швейцарт төржээ. Венус Анжелик хүүхэд насаар Швейцарт өнгөрүүлсэн ч аав ээжтэйгээ аяллаар их явдаг байсан бөгөөд өсвөр насандаа Япон залуусын этгээд хэв маягийг сонирхох болсон ба их нарын улс руу аялсан нь түүний сэтгэлийг ихэд хөдөлгсөн байна. Лондон хотод амьдардаг байсан тэрээр Япон улсад зохион байгуулагдсан загварын шоунд амжилттай оролцож модельер ажилладаг байв. Анжелик нь Аз төрхийг хэрхэн бий болгохыг үлгэрчилсэн видео бичлэгүүдэрээ алдартай. 24 настай энэ бүсгүйг хүн болгон түүнийг хүүхэлдэй шиг хэмээн өхөрддөг. Хүүхэлдэй шиг хувцалдаг түүнээс хүмүүс яаж бутахаар ийм хөөрхөн болтгийг нь байн асуудаг байна. Тиймээс Анжелик өөрийнхөө мейкап нүүр хувиргалтыг хэрхэн хийдгээ бусадтай хуваалцсан бичлэгээ интернетэд байршуулжээ. Япон хүүхэлдэй киноны дүр шиг стилээ тэрээр олон жил Японд амьдарсантайгаа холбон тайлбарладаг. Ээж нь ч охиныхоо энэ байдлыг хүлээн зөвшөрдөг. Өдгөө тэрээр Японд амьдардаг. Венус Анжелик 5 хэлээр ярьж чаддаг. Бас юр бусын дуу хоолой хэмнэлээр ярьдаг нэгэн. Анжелика хүүхэлдээ төрх нь хувь заяаны бэлэг биш, харин маш их ажиллагаа хөдөлмөр зарцуулж байж бүтээдэг хэмээдэг. Анжелик 2018 онд 21 настай байхдаа бүгд найрамдах Солонгос улс руу аялж турайх мэс засал хийлгэх үед 53 кг жинтэй байжээ. Анжелик мэс засал хийлгэх хүсэлтэй автан мэс засалчоо олох хүртлээ дэлхийн олон орны 50 гаруй эмчтэй холбоо барьсан хэмээн ярьжээ. Хагалгааны дараа түүний биеийн жин 38 кг болтлоо буурч эмнэлэгт хэвтэж ходоодны эм дуслаар хийлгэж байсан гэдэг. Гадуур гарахтаа ихэвчлэн аним нүүр бодолт хийж, этгээд хувцлан олон төрлийн линз зүүж, мөн өнг өнгийн хиймэл ус зүүдэгч, өөрийн бодит дүрхийгч бас нуудалгүй цахим хуудсандаа зурга оруулдаг байна. Түүний YouTube хуудас нийт 2 сая дагагчтай болоход тун ойрхон байгаа. Венус өөрийн хуудсан дээрээ нүүр бодолт Японы гоо сайхны бүтээгдэхүүнийг туршиж үзэх найз залуугийнхаа хамт өдөр тутамд хийдэг зүйлсээсээ хуваалцдаг. Мөн тэрээр хэрхэн олон хэлээр чөлөөтэй ярьж сурах талаарх бичлэг хүртэл цахим хуудсандаа нийтэлжээ. Алина Ковалевская. Украины Одесса хотод бас нэгэн амьд хүүхэдтэй амьдардаг бөгөөд түүнийг Алина Ковалевская гэдэг. Украины загвар өмсөгч Алина 1993 оны 1-р сарын 20-нд мэндэлсэн бөгөөд эдүгээ 28 настай. Тэрээр өөрийгөө Барби хүүхэдтэй амьд хувилбар гэж нэрлэдэг. Царай зүс бие хаага тэрээр байглаас өгсөн бэлэг гэж үздэг бөгөөд хизээч гоо сайхны хагалгаа мэс засалд орж байгаагүй. Сайн гин зөв хооллолтын үр дүн бөгөөд өөрийгөө жинхэнэ Барби болгож өөрчлөхийн тулд гадна төрх үс нүрэндээ нилээд анхаарал хандуулах хэрэгтэй болдог гэж Алина хэлсэн юм. Тэрээр нэгэн удаа том нүдтэй хүүхэлдэй хараад тэтэн шиг болохыг оролдож үзжээ. Түүнийг дуурай хамгийн эхний алхам нь нүдний линз үйчээ. Алина зураг авахулахдаа ч гэсэн яг л Барби шиг сэтгэл хөдлөлгүй мэт төрхийг харуулах гэж оролддог. Харин биеийнхээ хэлбэрийг сайхан хിവэр нь байлгахын тулд тэр тусгай шим тэжээл хэрэгэлдэг. Мөн наранд удаан байдаггүй. Учир нь цасан цагаан арьсаа борлуулах вэ гэж яадаг. Алина сэтгэл судлалын чиглэлээр суралцдаг бөгөөд идэвхтэй амьдралд дуртай нэгэн. Өмнө нь тэрээр Валерия Луконоватай найзлдаг байсан ч тэдний зам нийлээгүй юм. Мөн тэрээр гадаад төрх биеэ авч явж байгаа байдлаараа алдарт хүүхэлдэй Валерия Луконоватай маш адилхан. Хүн баг зэрэгч гэсэн хүүхэлдэйний нүүр царайтай адил байвал миний хувьд үргэлж сайханд тооцогддог. Одоо бүгдийн дадал болсон гоо үзмч надад уйтгартай сонирхолгүй санагддаг. Миний бусдаас ялгарах гол зүйл нь том нүд жижигхэн хамар, жоохон бамгар урвал юм. Үүнийг нүүр бодолтаар янзлаад, үнэхээр сайхан нүүрний төгс төрх, үгээр хэлхийн аргагүй гоо үзэсгэлэнг бий болгож болно шүү хэмээн Алина өөрийн зургуудынхаа нэгэнд тайлбар болгон бичжээ. Өдгөө тэрээр Молдавт амьдардаг. Ванила Чамо. Франц хүүхэлдэй шиг хуурч чадсан Ванила Чамо бол Японы нэрт дуучин загвар өмсөгч юм. Тэрээр Франц хүүхэлдэй шиг болохын тулд 100 сая доллараар гоо сайхны 30 гаруй мэс засал хийлгээд байгаа гэжээ. Түүний хүүхэлдэй мэт өөрчлөгдөхийг хүссэн хүсэл нь илүү давамгайлж ийхүү өөрчлөгдөжээ. Ванилагийн хувьд Франц хүүхэлдэй төгс харагддаг учраас ийм хүүхэлдэй шиг болох зорилгоо болгожээ. Тэр одоо ч төгс төгөлдөр Франц хүүхэлдэй болох хүсэлдээ хараахан ханаагүй байгаа гэжээ. Ванила 19 настайдаа анхныхаа мэс ажилбарыг хийлгэсэн бөгөөд үүнээс хойш нүдэндээ давхраа хийлгэж хөхөө томруулахын сацуу хамраа өндөрсгөж уруулндаа силикон шахуулжээ.
Түүний нүүр будалд усны өнгө гадаад төрөх байдал нь хинч харсан хүүхэлдэй гэдэгт нь эргэлзэхэргүй басан байна. Гэхдээ төгс Барби болтлоо бидээ дахиад ч мэс үргэн гэдгээ тэр илэрхийлсэн. Удахгүй өндөр болгох мэс ажилбар хийлгэх гэж байгаа аж. Мэргэжилтнүүдийн уйггүй хөдөлмөрийн очоор Япон охин танигдахгүй болтлоо өөрчлөгдөж чадсан байна. Тэрээр маш олон телевизийн шоу нэвтрүүлэхт өргөдөн оролцдог.